бол ойлгомжтой. Баг PM дэрнөөс сэлбийн бэлэн байдал юу нь хэрэг байгаа вэ? Сэлбийн парт дугаар нь зуржсэн асуудалсэн. Тэр нь өөрөө 16 оных, 18 оных, 20 оных гэдэг нэг хэдэн онд үлдвэрлэгдсэнээр л жоох ялгаатай хэсэг л тийм. Одоо бол тийм юм хэрэг байгаа. Сая хадлаа дуусгаад ороод ирлээ. Тэг би ер нь өглөөлхөн хадлаа дуусгаж орж ирээд Visual Link руугаа ороод Cat-ийн asset-ийн health-ийг харчдаг. Дадалт олцсон гэх юм уу? Өглөөлхөн. Би төрөөс олон ашиглагдсан тоног төхөөрөмжийн хөрөнгө менежер гэхээр одоо бид нар яг одоо нөө манай дээр байгаа Cat бус техникүүд дээр тайлан хийдэг нэг олон төрлийн тайлангууд хийгээд тэрийг бид нар дэше удирдлагууд руу саруулгын явуулт юм. Тэгээд нөө тэр тайлан маань өөрөө нэг дата нуудаа цуглуулад тэгээд дата нэрээ ингээд нэг тоо мэдээлэл болгоод тайлан гаргаждаг бол тэр тоо мэдээлэл маань өөрөө ямар трендтэй явж байгаа бидний яг одоо нөө Cat техникүүд ямар одоо үзүүлэлттэй нөө төрөсийн одоо тайм утилизейшн өөрөө хэдэн хувьтай явж байгаа, financial utilization хэдэн хувьтай явж байгаа, манай trend юу нэг ямар байна энэ төр гэд бид нар юу нэг юм нэг тоон тайлан дээрээ нэг дүн шинжилгээ хийж анализ тайлан болгоод яг нэг дэше шийдвэр гаргах төвшний удирдлагууд руу саруулга явуулдаг. Гэхдээ тэрэн дээрээ ер нь бол энэ талаар хэвэл ажиллаж байна. Би энэ тавтахаас өмнө явуулах хэрэгтэй байгаа. Яг asset management нь надад илүү яг нэг юм data дээр нэг дүн шинжилгээ хийж ажилладаг учраас айгүй сонирхолтой санагдаж байна. Тэгээд би болохоор өөрөө хувьдаа одоо тоон мэдээлэл дата юу нь бол нэг хутлаа ярихгүй гэдэгт итгэдэг юм баггүй юу? Тийм болохоор хэрвээ бид нэг ингэж нэг датагаа айгүй сайн зөв сайн цуглуулж чадаад тэгээд магадгүй тэр нь бүр урт хугацааныхаа ойл бүр сайн тэгээд яг датан дээр бид нэг зөв дүгнэлтээ гаргаж чадвал ер нь бол ингэж зах зээлийнхаа трендээс тэгээд бас бизнес форкастаас них гажид ахгүй. За хэдүүлээ одоо гараад яг техникүүдээ яг хажуунаас нь хараад бас жоохон танилцъя. За бид хэд одоо нөө төрөсийн бэлэн техникүүдийнхээ дисплей яруудаар гараад ирсэн. Одоо энд манай төрөс нь яг нөө нэг бэлэн гарахд боломжтой байгаа техникүүдийн маань яг ингээд ерөнхий нөө зарим нэг хэсэг нь байгаа. Жишээлбэл манай энд одоо нөө манай төрөсийн гэрэлт самхаг байна. Бид хэд нодлон төрөсийн самхагийг нэлээд эдийг төрөсөндөө шинээр оруулж ирээд одоо энэ ингээд зарим нэгээс нь гаргаад тавьчихсан байгаа. Энэ одоо жишээлбэл манай гэрэлт самхаг шин одоо 0 моц цагтай бид нар шууд төрөс нь гарах боломжтой ингээд бид нар харилцагчдаа санал болгоод гаргаад тавьсан. Одоо эндээс болохоор манай төрөсийн эндүүнүүд байна, мотор грейдерүүд байна. Бид нар одоо яг илүү ялангуяа нөө дисплей яриа дээр бид нар одоо замын сезон эхэлж байгаа учраас яг замын техникүүдээ илүү яг ингээд нөө промошн хийгээд дисплейдээ гаргаад тавьчихсан. Тэгээ одоо яг эндээс ингээд харуул манай 100 жил камаа нь болохоор одоо яг 3 сарын сүүлээр төрөсөнд гарах боломжтой болоод бэлтгэгдээд яг ингээд зогсож байгаа. Тэгээ одоо яг манай төрөсийн флитэнд GPS тоо одоо GPS-гүй грейдерүүд ан грейдер маань бас өөрөө дотроо 14 160k гээд ингээд бас ингээд нэлээ олон төрлийн грейдер бид нар харилцагчтай санал болгож байгаа. Тэгээ замын эндүүнүүд бас байна. Бид нар ер нь бол одоо манай эндүүнүүд жишээ нь 0 манд 2 эндүү ирсэн. Бидгээд ер нь бол нэлээ яг харилцагчтай бид нар бүтээмс илүү сайн байхын тулд он залуу, насжилт гайгуутай техник илүү санал болгох хичээдэг. За манад бас одоо CS74 замын эндүүнүүд байгаа. Тэгээ шинэ техникүүд маань өөрөө засвар үйлчлэгээ багтай, нөө бүтээмж сайтай байдаг учраас манай флитүүдэнд ингээд шинэ эндүүнүүд маань бас ингээд билээ ороод ирчихсэн зогсож байгаа маа. Бид хэд шинэ тоног төхөөрөмжийг төрөсийн хилцрүүгээ оруулан төрөсийн нөхцлөөр харилцагчтай санал болгоод тодорхой хугацаанд төрөсөнд ажиллуулж байгаад ашиглагдсан тоног төхөөрөмж болгоод бидгээд харилцагчтай санал болгодог. Манай ашиглагдсан тоног төхөөрөмжүүд маань CAT certified used буюу CAT-аар батлагдсан найдвартай тоног төхөөрөмжийг бид харилцагчтай санал болгодог. Одоо манайх аналитикийн багтаа хамтарсан зах зээлийн судалгааны хурлтай. Тэгээ би одоо тэр хурл руу орлоо. Сэнэ мөгө. Манайх ажилчдаа зориулаад English Club-д 7 хоногт 2 удаа англилээ сайжруулах, мартахгүй ах юм practice маягийн тийм клуб сайн дурын ажилчдын клуб явдгийн. Тэгээд одоо би тийш авах гэж байна. I have been studying at Paulo's apprentice program since last November. Welcome to our club!
За өнөөдөр би ажлаа тараад ажлахаа ангийн хүүхдийн ажил дээр ирсэн байна. Би тэгэхэд ажлаа тарчаад нэг 2-3 цаг ер нь бол шалгалтын бэлтгэл гэж хичээл тавцдгийн. Тэгээ энэ шалгалт маань өөрөө яг ямар учиртай бид нар татлах хийгээд байгаа гэхээр бид нар сая 1 сард PMP-ийн шалгалтанд бэлдэх сертификаттай сургалтанд суусан. Тэгээ тэр сургалтаа үзээд дууссан учраас бид хэд одоо яг шалгалтаа 6 сард өгөхөөр төлөвлөж байгаа. Тэр шалгалтандаа зориулаад ангийнхаараа нийлээд нэг орой алхан 7 хоногтой 2-3 удаа ч юм уу хичээлээ тавтаад хоорондоо ярилцаад мэдлэгээ баталгаажуулаад ингэж уулзж байгаа маа. PMP нь болохоор Project Management Professional гэдэг үгийн товчлол. Энэ өөрөө олон улсын төслийн менежерийн зэрэг байгаа. Сайн нөө 1 сар сургалтанд явж хат манай сургалт яг орой 5-аас 9-ийн хооронд 4 цаг өдөр алган болж исэн. Тэнгүүт манай ажил өөрөө 4 цагаас эрт тарчдаг болохоор яг 4-өөс ажилласаа гараад яг сургалт руугаа 5 цагт очиход ингээд айгу ажилласаа эрт нөө чөлөө авах ямар шаардлагагүйгээр эрт гараад яг ингээд чөлөөтэй шууд яг 5 цагт амжаад очих нь юу юм nice эсэ. Заарэ. За бид хэд өнөө одоо ер нь манай ангийнх маань ер нь ихнээсээ цуглаад дуусч байна. Тэгээ бид хэд яг хичээл руугаа орлоо. Өнөөдрийг надтай өнгөрөөсөнд баярлаа. Barlow World, Mongolia.